За, ингэж нисч үзэх үү манайхаа. Эндээс ахуулаад ингээд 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 энэ хүртэл ингэж олсоор явна гэсэн үг. Холоос нь харах юм бол нэг иймэрхүү харагдчих, бас нэлийн хөрхөн уртаагаа биз. Би бол дроноор ажил хийх гэж явсан хүн учраас ямар ч бэлтгэлгүй, хувц хунрын бэлтгэлгүй байсан. Тэгээд очоод шууд ингээл каск өмсөөл одоо би энд нисэж байна. Энд амар сонирхолтой юм байна лээ. Тэгээ та нар ч гэсэн яваад үзээрэй заяа. Бүр үүнхээр адреналин ялгаруулсан тийм гоё момент байсан. Тэгээ барайндаа хүрхийн алдад мэргэжлийн зурагчин өдөс чинь ингээд зургийг чинь дараад өгнө. Gmail-ээр авах юм бол 5000, цаасаар хийлж авна гэх юм бол 7000 вон гэжсэн. Нисэж дуусчаад явж байна. Энэ хаягийн шүү манайхаа, за, тэмдэглэж аваад гоё аяллаар яваад үзээрэй. Тэгээ би яах вэ? Тэгэл ажиллаа хийж исэн болохоор үе үе ингэж тоглож бол. Гэтэ яалтчгүй бүр үнэхээр гоё ясан далайн эргийн хажуу. Тэгээд дээрэс нь Сужонгийн Прюада гэсэн юм музей орсон. Миний нэр чи өөрөө Сужон шүү дээ. Болор гэдгийг тэр чигээр нь орчуулах юм бол Сужон, англиар кристалл болж байгаа. Тэгээд өөрийнхөө нэрний музей орж үзчихээд ирлээ. За, энэ бол миний хамгийн сүүлд дарсан дүрс байна. Тэнгэр үнэхээр гоё харагдчихсэн. Ажлаа сайн хийгээд бас үнэхээр хөгжилтэй аялал болоод ирсэн байгаа.